талаас маш чухал тогтоол батлагдсан гарах төсөл орж ичээ. За энэхүү тогтоол бас нэг цөөхөн санал хэлнэ гэж бодлоо. За нэгт Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалахтаа зус ойртолтой сэргийлэх тухай заасан байна. Зус ойртолтыг сүйдэр мэт дагаж явдаг зүйл бол оюуны хомсдол, оюуны хүчлийн саатал байдаг. Хүн амын суушилд сэргэжих тусам зус ойртол ихсэж байна. Засаг захиргааны нэгжийг жижигрүүлсэн бүтэц төрийн үйлчилгээг нэгдэд хүрэхэд зөвч нөгөө талаас хүн амынхаа хөлийг хорч зус ойртолтыг нэмэгдүүлэх бас нэг шалтгаан болж байгаа гэдэг нь бас хэлмээр байна. За 9 үеийн дотор ураг холбоогийг цээрлдэг Монгол Улс шинжлэх ухааны үндэслэлтэй байгаамаа. Жишээлбэл одоо 9 дэх үе дээр удмын сангийн мэдээлэл 0.19% болж буурдаг. 10 дэх үе дээр харь илгийн хүмүүс болдог. Тэгэхээр эдгээр мань нөгөө л удамшлын өвчин ингээд сэргийлэх хуамжийн болон удмын сангаа хамгаалж байсан Монгол Улс шинжлэх байсан юм аа. Ийм тугийн бичгийг хөтлөөлөхөд ажлыг иргэдтэй ойлгомжтой хүндрэл чигдэл багтай хөтлөхөд техникийн шийдлийг энэ одоо захим шийдлийг бас ашиглах зүйтэй болов уу гэсэн санал хэлмээр байна. За хоёрт тогтоолын төслийн 6-гийн 1 заасан жирэмсний болон төрсний дараах тусламж үйлчилгээний тухай заасан хэсэг нь Улсын хурлын 21 оны 12 дугаар тогтоол заасан их хүүхдийн эрүүл мэндийн тухай хуулийн төсөлтөд уялдуулах нь чухал байна. Ингэснээр их хүүхдийн эрүүл мэндийг хамгаалуулах, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах эрхийг хангахад төр аж ахуй нэгж байгууллага, гэр бүл, иргэний гүйцэтгэх үүрэг, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхтэй холбогдсон харилцааг нь бүрэн төгс зохиц байдлаар зохицуулах боломжтой болно. За гуравтгүй бол одоо энэ архитектур согтууралтай тэмцээд өндөр градустай архны хэрэглээ хязгаарлах тал дээр онцгой анхаарах ажилласаа гэсэн одоо саналыг бас хэлмээр байна. За анхаарал тавьсан баярлалаа. За